За сайн байцгаана уу. Өнөөдөр бид Хурангу теолог төслийн 2-р докторийн нэг бид үзэн. Бид нийтдээ 8 төрлийн докторийн нэг үзэж байгаа. За эхний докторийн бол Бурхны үгийн талаарх докторийн гэдэг сэдвээр бид 7 хичээлийг үзсэн. Харин өнөөдрөөс эхлээд бид Бурхны талаарх докторийн гэдэг сэдвийн хүрээнд 6 хичээлийг үзэх байгаа. За өнөөдөр би та бүхэндээ Бурхны талаарх докторийн гэдэг сэдвийн эхний хичээл буюу Хурангу теолог төслийн маань 8 дахь хичээлийг та бүхэндээ төлөвлөлье. За библийн ишлэлийг би дэлгэцийн хажууд тавина. Тэгээ та бүхэн эдгээр библийн ишлэлийг бичиж тэмдэглэж аваад библиэс уншаад хичээлээ сонсох юм бол хичээл маань танд илүү ойлгомжтой тодорхой болох байгаа. За би библийн ишлэлийг уншлаа. Дэд хууль номын 29-р бүлгийн 29, Иов номын 11-р бүлгийн 7-8, Дуулал номын 19-р бүлгийн 1-4, Иремья номын 9-р бүлгийн 23-24, Матай номын 11-р бүлгийн 27, Иохан номын 17-р бүлгийн 3-р эшлэл, Үйлс номын 14-р бүлгийн 8-18, мөн Үйлс номын 17-р бүлгийн 22-31, Ром номын 1-р бүлгийн 18-25, Ром номын 2-р бүлгийн 12-16, 1-р Коринт номын 13-р бүлгийн 12, 1-р Иохан номын 5-р бүлгийн 20-р ишлэл. За эдгээр ишлүүдийг та бүхэн бич тэмдэглэж аваад библийг уншаад дараад нь энэ хичээлийг сонсоорой. За өнөөдрийн хичээлийн сэдэв бол Бурхан тань мэдгэдэх үйц мөн төсөөлшгүй гэдэг ийм сэдвээр сурна. Өөрөөр хэлбэл Бурхныг тань мэдэх үйц хэмжээнд бид одоо мэдэх боломжтой. Гэхдээ Бурхныг бид бүрэн дүүрэн таньж мэдэхгүй юма гэсэн ийм одоо агуулгаар бид өнөөдөр хичээлийг үзнэ. За би дөрвөн чухал ойлголтыг тайлбарлана. Тэгээд энэ хичээлийн төгсгөл та бүхэн энэ дөрвөн чухал ойлголтыг тодорхой хэмжээгээр ойлгосон байна. За нэгдүгээр ойлголт бол Бурхныг бид танин мэдэх боломжтой. За бид Бурхныг одоо гүнзгий нарийн судалсан учраас Бурхныг илүү их таньж байгаа юм биш. Харин Бурхан бидэнд өөрийгөө одоо илчилсэн тэр хэмжээгээр тийм ээ. Бурхан өөрийгөө 100% гэж бодох юм бол бидэнд 10% илчилсэн үү, 2% илчилсэн үү, 5% илчилсэн үү гэдэг нь Бурхны өөрийнх нь сонголт. Бидэнд илчилсэн тэр хэмжээгээр нь бид Бурхныг одоо танин мэдэх боломжтой. Бурхан өөрийгөө 2 төрлийн илчлэлээр харуулсан байдаг. Нэгдүгээрх нь ерөнхий илчлэл, 2-дугаарх нь онцгой илчлэл. За эдгээр илчлэлийн талаар бид илүү тодорхой үзнэ. За тэгээд Бурхан өөрийнхөө тухай энэ ойлголтыг өөрийнхөө дүр төрхөөр бүтээсэн хүндэл Бурхан өөрийгөө илчилсэн гэсэн үг. Мал амьтан адгуус, загас жарахай, нисдэг одоо агаад нисдэг шувууд гэх мэтлэнгээр тэдгээр нь Бурханы одоо бүтээлмэн боловч хүн шиг одоо Бурхныг танин мэдэх ийм төвшөнд бол хизээч очиогүй гэсэн. Тиймээс Бурхны хувьчлан таньж мэднэ, түүнд итгэнэ гэдэг нь ертөнцийн хамгийн том бахархал юм. Яагаад гэвэл өөрийнхөө бүтээгчийг таньж мэднэ гэдэг бол өөрийнхөө бүтээгчтэй хувьчлан одоо түүний дотн нөхөрлөн гэдэг бол үнэхээр мөнх амьмаа гэдэг зүйлийг Есүс одоо хэлсэн байдаг. Өөрөөр хэлбэл түүнийг таньж мэдсэн хүн түүнтэй мөнхөд хамт байх учраас л энэ тэр хүн болоод мөнхөд амьтаа юм аа. Тэгэхээр итгэгч хүмүүсийн хувьд бол зөвхөн Есүст итгэхэд аврагдсан юм биш. Есүст итгэснийхээ дараа тэдний оюун ухаан одоо зүр сэтгэл бүх бодол санаагаараа Бурхныг таньж мэдж түүний хүслийг дагаж амьдрах үед түүнтэй адилхан болж өөрсөгдөх үед тэр хүмүүс бас баг багаар аврагцсаар сэтгэл зүрх нь ариуссаар хожимын нэгэн өдөр Есүс Христтэй нүүр нүрэ харан уулзах үед дахин одоо цоош нь ер бусын биетэй болж мах биеийн хүртэл махан биеийн хүртэл аврагдсанаар тэр хүний аврагд бүрэн бүтэц болно гэдэг зүйлийг итгэлч бид бол хүлэн шүрдэг. Тийм учраас зөвхөн Есүс итгэхэд тэгэл одоо аврагдсан гэл тэгэл замбрааг амьдрч болохгүй гэсэн. Харин насан туршдаа түүнийг таньж мэдэж түүнтэй хамт байхын төлөө өөрийгөө бэлтгэж өөрийнхөө оюун санаа, өөрийнхөө зан чанар, өөрийнхөө хандлагыг тэр хүн Бурхны танин мэдсэн хэмжээгээрээ одоо өөрчлөгдөх энэ процесс дундуур явдаг юм. Тийм учраас Есүс итгэнгүүд шууд ариун болохгүй, харин ариусгын процесс бол
Есүст итгэсэн цагаас хойлоод эхэлдэг. Тийм учраас насан туршдаа бид ариусаар Бурхны танин мэдсээр түүний мөнхийн амийн сайн сайхныг энэ дэлхий дээрч ирэх амьдралдаж хүрсээр амьдрах үн мөнхийн амьдрал эхэлдэг гэдэг зүйлийг ойлгох ёстой. За мэдээж одоо итгэгч биш зарим хүмүүс өө би танаа библийг ч уншсан та нарыг мэднэ гэж хэлдэг. Үндэ бол тэр хүмүүсүүд өчүүхэн мэдлэг өчүүхэн хэсгийг бол зөв ерөөхд нь ойлгосон. А тэгтээ тэр хүн бол Есүс Христэд итгээгүй учраас тэр хүн бол аврагдаагүй. Дээрээс нь Есүс Христэд итгээгүй учраас Бурхны бидэн шиг танин мэдэх ямагч боломжгүй. Хэдийгээр тэр хүмүүс өө би мэднэ библийг уншижсэн гэж хэлдэг боловч үндэ библийг судлаад библийн дагуу амьдралаараа амьдраад библийн дагуу амьдрал нь өөрчлөгдсөн тэр хүний дэргэд тэр хүний мэдлэг бол маш өчүүхэн байдаг юм аа. Тийм учраас би та нарыг мэднэ гэж хэлж байгаа хүмүүсээс эмээх хэрэггүй. Харин Есүс Христийг бид өдрө тутам танин мэдэх, өдрө тутам түүнтэй нөхрөлөх, түүнийг таньж мэдэх энэ мөнхийн амьдралын сайн сайхныг бид амсаар эдэлсээр түүнийг бус түгээсээр явах ёстой байдаг. За хоёр төрлийн илчлэл гэж ярьсан. Нэгдүгээр илчлэл нь ерөнхий илчлэл. За Бурхан бүх цаг үеийн хүмүүс, бүх газар дэлхий дээр амьдарч байгаа бүх хүмүүст тийм ээ тодорхой нэгэн байдлаар бие урсан байдаг гэдэг зүйлээ Бурхан бод илчилсэн байдаг. Жишээлбэл Бурхан бүтээлэр тийм ээ Библийн Ром номын 1-р бүлгийн 18-25, Дуулал номын 19-р бүлгийн 1-4-р ишлэлийг та унших юм бол Бурхан өөрийнхөө бүтээсэн бүтээлэрээ тэр сүр жавхлангаа харуулсан байдаг. Бид үнэхээр тэр янзгын одоо янзг хараа тийм ээ ямар хөөрхөн ямар туйхан ямар үзэгсэлтэй тогруу шувуг хараа бас мөн арслан барыгаар ямар сүрдмээр тийм ээ гих мэтчлэнгээр бид одоо ан амьдтыг харахтаа тэр ургамал тийм ээ байгалийн бүтц тийм ээ тэдгэрийн нарийн зүй зохистой зүйлийг харахтаа үнэхээр бишрдэг. Ялангуяа шинжлэх ухааны салбарынхан бол тэр байгалаас тийм ээ санаа авч байгалийн тэр эко тийм ээ бүтц тэр шувууд одоо нисдэгтэй адилхан онгоц бүтээгч юм уу тийм үү одоо усан доогоор яаж байх уу эсвэл агаар сансрын докторгууд яаж байх уу гэдэг энэ бүх зүйлийн санаагууд байгалийн бүтээлээс бол олж авсан байдаг. Тийм учраас тэр бүтээлийг хүмүүс судлах тусмаа үнэхээр алмайрдаг, үнэхээр бишрдэг. Тийм учраас маш олон зураачд байгалыг зурдаг, бишрдэг, байгалийн өндөр уулс дээр гардаг, тэр сүр жавхлангууд мэдэрдэг. Өөрөөр хэлбэл Бурхан өөрийнхөө бүтээлийн хэсэг нэг болгонд өөрийнхөө мөн чанарыг шигтгэж би бол агуу гайхамшигтай би бол төсөөлжгүй би бол хүчрэх гэдэг зүйлээ Бурхан өөрийнхөө бүтээлээрээ болов харуулдаг. Би жишээлбэл хүний бүтээсэн бүтээл болох ухаалаг гар утсыг тийм ээ одоо хараад сүүлийн үеийнх нь утсыг нарад өөс ямар мундаг камертай ямар одоо ухаалаг юм бэ ямар үнэхээр гоё юм бэ гэж биширдэг. Тэгээд тэр утсыг бүтээсэн хүний биширдэгтэй адилхан орчин ертөнцийг бүтээсэн тийм ээ далайдах ан амьтад тийм ээ ой хэр тал байгаа амьтад октрог ууд амьтдаг амьтад тэр битгий бидний нүдэнд үл үзэгдэх тэр макро ертөнцид ч гэсэн амьдрах тэр жижигэн бичил биетүүдийн амьдрал тэдгээр зөө зөвхөлийг харахтаа бид бол биширдэг. Тэгэхээр энэ бүгдийн цаана бол нэгэн ухаалаг бүтээгч байдаг гэдэг зүйлийг бол эрдэмтэд гаргаж ирсэн. За дайрамны онлоор бол нэг одоо ист бүдүүлэг одоо иснээс өнөөдрийн бидний хүн хүртэл ухаалаг болон хувирсан хувирал гэдэг зүйлийг ерөнхийдөө Дарвин бол төсөөлж тавьсан болохоос биш Дарвин бол үүнийг баталж ноцолж чадаагүй. Яагаад гэвэл нэг амтнаас нөгөө амт хүн болж хувирхын тулд завсрын амтэн гэж байх ёстой. Тэгтэл завсрын амтны ямар ч яс мод тийм ээ одоо олдрол олдоогүй. А нөгөө талаар тийм ээ одоо дэлхийн хөгшин настай хэдэн зуун сая жилийн настай гэдэг газрын тэр одоо давхаргыг тоолдог тийм ээ тийм одоо тооллууд байдаг. Хэрвээ би Нувагийн усан галвыг үзэх юм бол газар дэлхий оронгороо эргэж усан галв юулж тийм ээ хамгийн эхлээд хүнд чулуун дараад нь арай жоохон тийм ээ том чулуун тэгээ дараад нь дунд зэргийн дараад нь ийс ингээд ингэсээр ороод газрын олон үеүүдийг бий болгосон. Тэгээд өнөөдөр бидний уул урхайн салбар гэж магтаад байдаг тийм ээ газрын баялаг гэдэг зүйл байна. Үндэ Бурхны тэр бүтээсэн зүйлийн нэг хэсэг байгаа. Өөрөглөх юм бол маш их одоо ой мод газар дор олон жил байс учраас тэр чулуужиж нүүрс болсон. Маш олон амьтад газрын гүний дор олон жил дарагдсанаар тэр нь газрын хий, газ, нефт болж хувирсан. Гэх мэтлэнгээр маш олон зүйлсүүд байдаг. Тэгээд тэр хөгшин дэлхий гэж боддог хүмүүсийг алмайруулсан нэгэн гайхамшигтай үнэн болвол
тэр бүх үеүдийг тийм ээ одоо бүгднгийн туулсан юм ургаан модны тухай юм ийм одоо олдрууд байдаг. Тэгэхээр тэр ургаан мод жишээлбэл нэг үеийг тавихын тулд хэдэн зуун сая жил болохгүй мэдээж. Тэгэхээр яалтчгүй тийм ээ нуваагийн усан галбын үетэй тэр археологийн олдрууд холбогдчихжээ. Жишээлбэл бид түүхийн музейг үзэх юм бол чулуун дээр дарагдсан навч ч юм уу, чулуун дээр одоо мөрөнд гарсан загасны хэлбэр төрсийг бид хардаг. Тэгтэл ямар ч загас одоо үхээд чулуун дээр хивээ үлдээтэл тийм хүнд одоо штампар ингээд дарцсан юм шиг бол үлдээхгүй. Ямар ч навч одоо тийм ээ гандлаа гэхэд тэр одоо чулуун дээр хивээ үлдээтэл ингэж хүндрэх хүнд одоо жингээр дарахгүй гэдэг бид бүгдээрээ физикийн хуулийг мэдсэн хүмүүс мэднэ. А тэгтэл тэр нь асар хүчтэй одоо асар огцон зүйлэр газрын тийм ээ одоо тэр хүчтэй одоо лав гарч ирвч тийм ээ маш хүчтэй даралтын дотор тэдгээр амьдтыг тэдгээр ургамлыг ингэж хэв үлдээж бол ингэж өргөцсөн тухай археологийн олон олдор байдаг. Тэдгээр олдрууд нь нуваагийн усан галб гэдэг Библийн түүхтэй болов хамаарч байна. Тэгэхээр бүтээлэг судлах болгонд бурхан бол энэний цаана байдаг. Энэний цаана ухаалаг нэгэн бүтээгч, ухаалаг дизайнер байна гэдгийг бол би мэднэ. Ухаалаг үцийг бид хараад энэ ухаантай хүнл бүтээсэн байж таараа гэж шууд мэддэгтэй адилхан. Бидний уршлын ертөнцийн иргэн тойронд байгаа бүх одоо бүтээлүүд асар ухаалаг. Жишээлбэл жижигхэн нэгмө ялаг бид харахад тийм ээ одоо тэр одоо хаанасаа тийм ээ одоо тийм бензин тос хэрглэхгүй. А тэгтээ тэр өөрийнхөө биеийн хэмжээнээс хэд дахин илүү өндөрт хэд дахин илүү хурдтайгаар жижигхэн ялтас мэд тийм ээ далавчаараа одоо нисэж чаддаг. Тэгтэл тэр жижигхэн амьтдыг бүчгсэн бүтээсэн дэр агуу үзрэхэд олон молон янзын амьтдыг бүтээсэн тэр нэгэн зүйл бол самцрахгүй байлаас бий болоог. Зарим хүмүүс болсоор их одоо тесрэлтийн үр дүнд орчин ертөнц бий болсон гэж хэлдэг. Ямар ч зүйл тесрээ шин зүйл бүтээхгүй тэр нь сүрэл авчирна. Жишээлбэл террорист бомбууд илвэллээгээд илэрсэн газар хот цэцэглээд гоё юм болохгүй. Тэнд бол сүрэл үхэл авчирдаг. Харин ухаалаг бүтээгчл тэр амь амьдралыг гоо сайхны тэр гоё үзэсгэлэнтэй байдлыг бол бүтээх боломжтой юм а гэдэг зүйлийг бид бүтээлээс харддаг. За хоёр дахь одоо ерөхийн илчлэлээр бурхан өөрийг илэрхийлдэг зүйл бол мөс чанар. Өөрөөр хэлэх юм бол хүн төрөхтөө сайн мөг мэддэг дотоод дуу хоолойтой байдаг. Хүүхдүүд төрөл асар шудраг энд их багыг над ихийг өгөөд надад багыг өгчтэй гэж шудрагос их шууд чаарддаг. Энэ буруу юм билээ, энэ зөв юм билээ. Хүүхдүүд буруу бизнес ойлгоод ингээд гимшдэг, нуугддаг. Яг л буруу бизнес учраас нуугдж байгаа. Тэгтэл энэ ёс суртахууны хуулийг зөв буруугийн ялгааг хүний зүрхэнд тийм ээ тавьж өгсөн нэгэн бол бурхан юм а гэдэг зүйлийг Ром номын 2-р бүлгийн 12-оос 16-р эшлэлээр бол хэлсэн байна. За бурхан үнэхээр байдаг гэдэг зүйлийг бол олон янзын тийм одоо хүний амьдрал тохиолдсон үйл явдлууд бол батлагдав. Өөрөөр хэлбэл бидний одоо амьдарч байгаа бүхий л одоо орчин тойрон энэ одоо орчин ертөнцийг ажилуулж байгаа энэ бүх одгаар гэсэн тийм ээ одоо зүү зөвхөл хол ойрын зай тэдгэрийн одоо тойрог энэ бүх одоо нарийн математик нарийн физик нарийн уялдаа бий болгосон зүйл нь бол үнэхээр түүний цаана энэ ертөнцийг ажиллуулж байдаг энэ ертөнцийг зүү зөвхөстөөр удирдах байдаг нэгэн ухаалаг нэгэн байдаг үл үзэгдэгч бурхан байдаг гэдгийг бол хүмүүс мэддэг. За Үйлс номын 14-р бүлгийн 8-аас 18-р эшлэлээр энэ тухай хэлсэн байна. За мөн бурхан үнэхээр байдаг гэсэн дотоод үнэмшил хүмүүст бол байдаг. Үйлс номын 17-р бүлгийн 22-оос 31-р эшлэлтэй бурханд үнэхээр энд ертөнцид үл үзэгдэх тийм ээ бурхан байдаг. Хүмүүс хүртэл айхдаа бурхан минь надад туслаач гэж тийм ээ гуйдаг. Тэгт ямар бурханаас гуйжаа гэдгийг өөрөө мэддгүү тийм ээ. Тэгтэл орчин ертөнцид тийм ээ энэ олон нийтлэлийн шашин, олон нийтийн сүсэг бишрэл хэдэн 100 мянган одоо янз бүрийн бөөмөргөл энэ бүх зүйлийн цаана орчин ертөнцийн дээр хүнээс илүү хүчрэхэг агуулсанс байдаг. Агуу бурхан байдаг гэсэн ийм ойлголт байдаг. Энэ бол ерөнхий илчлэл. Өөрөөр хэлбэл ерөнхий илчлэлээр бурхан өөрийнхөө онцгой чанарыг бүтээлүүдээрээ хүмүүс төгсөн ёс суртахууны дээр үндсэн зарчмуудаар хүнээс илүү өндөр дээд ёс суртахуунтай далдын хүч байдаг гэсэн ерөнхий юм ойлголтыг хүмүүс бол өгсөн байна. За онцгой илчлэл гээд хоёр дахь илчлэл байгаа. Онцгой илчлэл нь тодорхой хүмүүс тодорхой цаг тодорхой газарт бурхан өөрийгөө илчилсэн
ийм зүйл байна. Жишээлбэл бурхан бичээсээр буюу библиэр өөрийгөө бол тодорхой илчилсэн байдаг. 2-р Тимотийн 3-р бүлгийн 15-аас 17-р эшлэлдэр үнэхээр бурханы хүслээр яаж амьдрах юм бэ? Бурхан яаж бидний чиглүүлд юм бэ гэдэг зүйлийг тодорхой хэлсэн байдаг. Өөрөөр хэлбэл хар дээр сарнаа бурхан өөрхөө хүслийг тодорхойгоор илчилсэн. Ийм зүйлийг бид библиэс харж чадна. За мөн түүхэн үйл явдлаар бурхан өөрийгөө онцгойгоор илчилдэг. Хуучин гэрээний гитлэл номон дээр бурхан Израильчуудыг Египтийн болчлолоос хэрхэн аварч гарч ирсэн, өөрийн хүч чадал, өөрийн оршин буугаараа ил тод тэмээдэр майхан цөлдөх майхан сүнд бурхан өөрийнхөө оршихугаар өдрөн үлэн багнаар, шүн галан багнаар Израильчуудыг 40 жилийн турш өдрөдөхдөө бурхан бий бол байгаа таанарын одоо бурхан гэдгийг бол харуулсан нэг түүхэн үйл явдал байна. За мөн зүү дээр үзэгдлэр бурхан өөрийгөө илчилсэн. За зүуд гэдэг бол унтаж байхдаа бидний хардаг зүйл байгаа. Авраам, Йосеф бурхан зүудээр өөрийгөө илчилжсэн. За үзэгдэл гэдэг нь сэрүүн байхдаа хардаг зүйл байгаа. За үүнийг бурхан Петр, Паул нарт одоо өөрхөд хүслийг бол тодорхой илчилжсэн. За мөн тэнгэрлэг дүү холоор бурхан өөрхөө хүслийг маш тодорхой илчилжсэн. Бурхан Мөсөтэй шууд тийм ээ өөрхөө хүслийг бол илчилж ярьж өгсөн. За сүүлчийн хэсэг бол бурхан биеэс хүн биеэр төрлөө сольж ирсэн. Тэр зүйл бол бурхан өөр үнэхээр онцгойгоор илжилсэн. Өөрөөр хэлбэл Есүс бурхан мөрчлөө хүний биеийг өмсөн хүмүүсийн дунд амьдрахдаа бурхан бидний дунд амьдарч хизээч хүн тэмээ бурханы харааг боловч Есүсийг харснаар бурханыг харсантай адилхан гэдэг зүйлийг Есүс хэлсэн. Өөрөөр хэлбэл төрлөө сольсон. Бурхан гэдэг төрлөөс хүн гэдэг төрөл рүү бурхан хүчирээд өөрийгөө онцгойгоор илжилсэн. За ерөнхий илчлэлийн үед хүмүүс ерөнхийдөө бурхан гэж байдаг гэсэн ойлголт авсан байдаг бол онцгой илчлэлийн үр дүнд бурханы авралын замыг олж бурхан таалагдаж хэрхэн амьдрах, бурханы хэрхэн алдаршуулж түүнтэй хамт алхах вэ гэдэг зүйлийг сурдаг байна. За хамгийн сүүлийн ойлголт бол төсөөлшгүй гэдэг ойлголт байна. Хэдийгээр бид бурханыг ерөнхий илэрхийллээр онцгой илэрхийллээр таньж мэдэж болох ч гэсэн бид үүгээрээ бурхныг 100% таньчлаа гэсэн үг бас биш. Яг л бурхныг хинч бүрэн төгс ойлгох боломжгүй. Бидний бяцхан оюун тархинд бурхны тэр төсөөлшгүй тэр тийм ээ тэр ойлголтыг боловсруулах ямар ч боломжгүй. Гэхдээ бурхан тэр хүнд бодтойгоор, ойлгомжтойгоор тийм ээ би оршин байдгаа, би бол чиний бурхан гэж залбиралтан хариул, бодит амьдралдан тусалж бурхан үнэхээр байдаг гэсэн итгэл үнэмшлийг хүмүүсийн дотор өгч байдаг юм а. Тийм учраас бид үнэндээ бурхны талаар 100% тийм ээ одоо мэдэхгүй ч гэсэн бурхан бидэнд ойлгох хэмжээгээр минь тийм ээ итгэж чадах төр хэмжээгээр минь өөрийгөө бидэнд илчилж байдаг. За хуучин гэрээний Иремья номын 9-р бүлгийн 23-аас 24-р эшлэлийг та бүхэнд уншиж гээ. За энэ дээр ингэж хэлсэн байна. Яавэ ийхүү айлдаж байна. Би СМО хувилбараас уншиж байгаа стандарт монгол орчуулга. За уншия. Яавэ ийхүү айлдаж байна. Ухаанд мэрэгнэ, ухаанаараа бүү сайрахад, эрд чадалтай чадалтаа бүү гайхуулаг. Эрдэж сайрахмаар байгаа бол харин инрэл журам шудраг ёс зөвд явдлыг энэ дэлхийд хэрэгжүүлдэг Яавэ гэж эрхэмнэж намайг мэдснээрээ сайрахад эдгэрийг л би бахтан таашаадаг. Яавэ би томхоглож байна гэж. Тэгэхээр хүмүүний жинхэнэ одоо бахархал нь өөрх нь эрдэн босрол чадал одоо зэрэг дэв одоо амьдралын чанцаа тэр биш харин өөрийнхөө бурхны таньж мэднэ гэдэг бол үнэхээр эрхмийн дээд бахархал юм а гэдэг зүйлийг Яавэ би гэж бол хэлсэн ба. Тэгэхээр бидний хувьд одоо бурхан гэж байхгүй гэж зарим хүмүүс хэлсэн ч гэсэн бурхан бол орьсоор байгаа. Бурханд итгэхгүй байсан ч бурхан бол орьсоор байгаа. Тийм учраас бидний хувьд ерөнхий болон онцгой илчлэлээр бурхан бол үнэхээр байдаг гэдэг зүйлийг бид мэднэ. Дээрээс нь ялангуяа онцгой илэрхийлэлээр Есүс Христ итгэснээр тэр хүний нүдэн нээгдэж бурханыг илүү таньж мэдэх шин үл хаалга нээгд юм. Тийм учраас бид бурханы талаарх доктрин гэдэг хичээлээрээ одоо илүү чухал нарийн зүйлийг дараа дараагийн хичээлээр үзэх болно. Эзэн та бүгдийгээ дараагийн хичээлээр уулзах хүртлээр түр баярлалаа.